цэцгийг бол дэмжиж байгаа. Энэ бол бас яг мөнхөргөл хэлж байгаа шиг их удаан гэж хүний эрхийн үндсэн одоо хүний эрхийг хамгаалах асуудал бол маш чухал байгаа юм. Би мөнхөргөл гүшүүн чин зүрх гүшүүн байж өдөө. Мөнхөргөл гүшүүнээс би нэг хоёр юм асуух гэдэг юм. За ингээд цэцгийн шийдвэр одоо хүний эрхийн одоо зөрчил гарлаа гэдэг ингээд очиж байжээ. Одоо ингээд за өмнө бол одоо ингээд улс төрийн хилмэгтүүлэлтэнд орсон хүнийг одоо ар гэрийн ингээд төр хойч үе дараа үе ингээд төлбөрийн төлөөд ингээд явж байна. Хилмэгтүүлсэн хүнийг одоо ер нь цаашдаа яах вэ? Хилмэгтүүлсэн тэр одоо хууль хяналтын байгууллагын албан хаагч хилмэгтүүлсэн тэр шүүгт тэр хүний эрхийг ноцтой зөрчилдсөн иймийг бид нэг авч үзэхгүй бол тэр нь ингээд цол хэрэг модон мэлэ зүгэл яваад байдаг. Хилмэгдсэн хүн нь бол яг тэгээд ар гэр хоч үеийн нэг нус нулимстэйгээ холбол холдож байгаа тэгээд нэг хэдэн төрөг аваа салдаг юм болох гэж байна шүү дээ. Хоёр дахь нь энэ хүний эрхийн ноцтой зөрчлийг хэрвээ одоо энд орж ирж байгаа юм чинь бол хэлбэрийн төдий болох гэдэг шүү дээ. Одоо ингээд дээд шүүхэд чи энэ шийдвэрээ засаа гэд явуулна. Дээд шүүхэрүүд давжтных бол давжтных нь энийг эргэж хараа гэж явуулна. Харахгүй л яах юм. Жишээлбэл одоо саяд тэр хүний эрхийн ноцтой зөрчил гарч одоо эрүүдийн шүүсэн асуудал гарсан. Хууль ус аргаар одоо хүчээр мэдүүлэг авсан асуудал гарсан. Тэгээд чи зөргийн хэрэг дээр гарлаа шүү дээ, тийм ээ. Тэгээд ийм юм гараад байвал яах вэ? Тэгээд энэ хүн чи одоо 5-6 жил шоронд сууж гарч ирж байгаа л тэгэл одоо тэр эрхээ хангуулж чадахгүй ингээд байж явах юм уу? Энийг яах вэ гэдэг дээр та нэг маш тодорхой хариулт өгч. Энд чи хэрвээ шийдэхгүй л яах юм цааш шүү дээ. Бид нар нэг юм сайхан бодоод байдаг. Гэтэл тэрийг хэрэглэхгүй л яах вэ? 30 жил хэрэгдээг юм чи хэрэглэхгүй болчихвол яах вэ? Хүлээж авахгүй л яах вэ гэдэг асуудал. За яг зүгээр миний хувьд бол өнгөлийн цэц бол үндсэн хуулийн манаач. Түүнээс үндсэн хуулийг тайлбарладаг, үндсэн хуулийг одоо буруу байна гэж үздэг газар биш шүү дээ. Бид нар тийм тохиолдол гарсан. Та бас хэлж ин агуулгаар нь үзээд ингэж юм гарлаа гэж. А үндсэн хуулийн цэц өөрөө үндсэн хуулиа тайлбарлаад эхлэх юм бол энэ бол тэгээд цэц дампуурч байгаа шинж. А бас үндсэн хуулийн цэцийн асуудлаар одоо ингэ мэдээл хийж байгаа ялангуяа тусгай албатын асуудлаар үндсэн аюулгүй байдлын асуудлаар хүн амьдрын бодлогын асуудлаар, төрийн хар харьцааны бодлогын асуудлаар ярьж байгаа энэ юмнууд мэрэгжлийн хүмүүсийг орж тэндэлт нь хилцүүлж яахгүй болвол хариуцгчгээд нэг хурлын гишүүн оруулцдаг. Нөгөөх нь тэр чиглэлийнхээ ямиг тэр хүмүүс чигээ мэрэгжлийн төвшөнд мэдхгүй байж байгаа тэр асуудлыг унгаа үндэсний аюулгүй байдлыг өөртөө зөрчил гаргачих гэдэг байна. Тэгэхээр энийг та бол бас яг тэр ажлын хэсгийн хэсэг дээр бас нэлээд сайн яриарэ гэж яваас ингэж хэлэх гээд байгаа юм. А одоо энэ юу болов их сайн байна. Тэгээ 45 хоног болгоод байгаа. Тэгэхгүй бол одоо эн чинь ингээд бойкотлол байгаад байвал тэгээ нэг сэтгэлд тавьдсан юм шиг ингээд байгаад байвал болохгүй болч байгаа байхгүй. Тэгээ хинч тэрэнд хариуцлах хүлээдэг үү? Яадаг үү? Тэгээ л ингээд байгаад байдаг. Тэгээд аалгуур өгчсөн тэгээд хөдөлдөг үү? Үгэнд орохгүй бол тэгээд юм яваад байдаг тийм ээ. Ийм байдлаар тэгээл эсвэл бойкотлол хуралдаа ирдэг үү ч байд юм уу? Нийт олон болохгүй бол сонгохгүй ч гэдэг юм уу? Ингээд яваад байдаг. Тийм учраас энэ бүх юмуд дээр бол яг дараа дараагийн яг хилцүүлгийн явцд бол анхаарах хэрэгтэй. Нэг ингэж салхиорулж өөрчлөгдсөн болсон юм аа. Тэгээ би яг түрүүний хэлсэн хоёр ийм асуудал дээр одоо яах вэ? Өмнө нь бол 37 онд бол тэгээ чид Бөмбөр ногоон театрт хурлын хийгээл шарад нөөч чи буудчихдаг байлаа шүү дээ. Одоо бол тэгээд ингэ хэрвээ энэ цаг үед хилэмгдүүлэлт гарах юм бол энэ чинь яаж тэр хилэмгдүүлсэн үлсэн хүмүүс тэ хариуцлага тооцох үү гэдэг бид нар бас нэг харж явахгүй болохгүй л ч. Энэ дээр та нэг хариулт өгөөч. За мөнх хөргөлгшин хариулъя. За баярлалаа. Цэцэд асуудлууд танилцуулж хариуцгчаар томлохдоо засгийн газар сайдараа эсвэл хуулийн төлөөлөгчөөр улсын их хурл гишүүнээр гишүүнээс гадна бусад шинжээчдийг бас дагаж оролцуулж явах энэ болцоог нээж өгч байгаа. За хоёр дахь асуулт нь чи хариулахад тэр дээч үх юм уу шүүх тэр шийдвэрийг биелэхгүй бол яах юм бэ гэдэг асуулт гарч ирж байна шүү дээ. Эн дээр бол ийм зөвхт байгаа. Шүүхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. 25-7-6 дээр. Цэц шүүхийн шийдвэрийн үйлчлэлийг төдгөлзүүлж Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 1-р хэсгийн 3-р заасны дагуу үндсэн эрхийг хамгах асуудлыг шилжүүлсэн тохиолдолд өөрөөр хэлбэл цэц одоо шүүхэд дэж шүүхэд асуудал орууллаа шүү дээ. Уг шүүхийн шийдвэрийг шинээр илэрсэн нөхцөл байдлыг бол маш хянан үзэж. Тухайн асуудлыг цэцийн дүгнэлтийн дагуу үндсэн эрхэд нийцүүлэн хянан шийдвэрлэх. Эсвэл холбогдох шүүхэд шилжүүлэх гэдэг нь
цэцийн шийдвэр үндсэн эрхийг зөрчсөн байна гэдэг цэцийн шийдвэрийг бол шүүх биелүүлнэ л гэсэн үг. Тэрийг тэг бол дээч хүлэн зөвшөөрч байгаа. Бид нар шүүхийн шийдвэрээ эцэлнэ, өөртөө эцэлнэ. А гэхдээ үндсэн эрхийг зөрчсөн байна, үндсэн хууль заасан үндсэн эрхийг зөрчсөн байна гэдэг цэцийн шийдвэрийг бол бид нар хүндэтгэлтэй хамтна. Тэр нь нийцүүлнэ гэж байгаа. Гэхдээ тэрэнд нийцүүлнэ гэдэг нь заавал шүүхийн шийдвэрийг 100% бас өөрчлөх гэсэн үг биш байхгүй юу? Нийцүүлчээд байсан ч гэсэн шүүхийн шийдвэр нь хэвээрээ үлдэх болцоонууд бас байх байхгүй юу? Цөөхөн л дөө. Цөөхөн. Тэгвэл нийцүүлж шийдлээ. Тэгвэл энэ өөрөө ийм залтай юм аа. Ийм хуулийн ийм та юм аа. Бусдын бусад ирэх ашигтай ингэж ажиллана гэж шүүхийн шийдвэр хэвээрээ үлдэх бас цөөхөн ч гэсэн онлайн тийм болцоонууд байгаа. За тэр хэлмэгдүүлэлтийн хувьд бол энэ чухал асуудал аа. Тэгээд энэ дээр би бол тантай санал нэг байна. Ерөөсөө одоо манад үйлчилж байгаа үндсэн зарчим бол тэр шүү дээ. Төрийн албан хаагчдынхаа буруутай үйлдэлийг төр хариуцж байгаа. Тийм учраас шүүхээсөө нөгөө төрөө шидэхгүй тулд нөгөө хүмүүстэй хариуцлага тооцж үлдээчээд тэр хүмүүсийн үйл ажиллагаанаас гарсан эдийн болон эдийн бус хохирлуудыг төрөө төлөвлөлтүүлэхгүй байгаа байхгүй юу? За энэний засахын тулд нэг том алхам хийсэн Нямбатар сайд үед эдийн бус хохирлыг тооц гаргачлалыг анх удаа шүүхийн ерхий зөвлөл шүүх дээд шүүхтэй хамтраад энэ онлын аргачлалыг батлав. Тэгэхээр одоо бол хуучин бол дээд шүүх яадаг байсан бөхлөөр сэтгэл санааны хохирлыг тооцох гэхлээр баримжаа өгдөг. Хэдээр тооцох, яа тооцох юм гэсэн. Тэгэхээр тэр бол одоо яг л тэр за одоо тогтсорн дараах асуултаа асуу.